Өнөөдөр та бүхэндээ Москва хотын Полина Осипенкогийн гудамжинд байрлах орон сууцанд радио хөтлөгч Анна Саблинаг хутгаар олон удаа хутгалж хөнөөгдсөн байдлаар олдсон хэргийн тухай ярьж өгөх гэж байна. Анягийн түрээслэж байсан байрных нь хөршөөд эмэгтэй хүний аимшигтай орилж тусламж дуудах чимээг сонсоод тэр даруй цагдаа дуудснаар энэ хэрэг ил болсон. Бид мөрөөдлөө багаасаа тодорхойлж түүндээ хүрч чадсан нэгэн авьяаслаг бүсгийн тухай ярих гэж байна. Гэхдээ харамсалтай нь түүний амьдрал аимшигтай бас огтхонч шударга биш байдлаар төгссөн. Ингээд хэргийн дэлгэрэнгүй сонсцгоё. Энэ хэрэг одоогоос 3 жилийн өмнө 2023 оны 1-р сард болсон. Эхлээд бүгдээрээ хохирогч бүсгүй хэн байсан тухай мэдэж авцгаая. Бүсгийн жинхэнэ нэр нь Анна Саблина. 1988 онд Оросын Вологда хотод төрсөн. Түүнийг гэрийнхэн дотны хүмүүс нь Аня гэж довчилж дууддаг байсан учраас илүү амраар нь Аня гэд дуудаад явъя. Аав нь Василий Саблин түүхийн ухааны доктор, хотдоо нэлээд нэр хүндтэй хүн байлаа. Тэр их сургуульд лекц уншдаг, орон нутгийн түүхийн талаар ном бичдэг, Вологдагийн их сургуулийн түүхийн факультетийн декан, оюутнууд ч хамт олонч түүнийг их хүндэлдэг хүн байж. Анягийн ээж нь ч мөн боловсролын салбарт ажилладаг байсан. Тэд 3 охинтой. 3 охины хамгийн бага нь Аня, хэдийгээр эрдэм мэдлэгтэй багш, сурган хүмүүжүүлэгч хүмүүсийн хүүхдүүд гээд бодохоор хичээлдээ сайн даруухан байх юм шиг төсөөлөгдөж магадгүй. Харин Аня ийм орчинд өссөн ч хүмүүсийн төсөөлдөг номын хүүхэд шиг огтхонч байгаагүй. Багаасаа л маш идэвхтэй, дуулна, бүжиглэн, сургуулийн жүжигт тоглодог. Сургууль дээр бараг бүх хүн түүнийг мэддэг байлаа. Учир нь Аняг анзааралгүй өнгөрөх бараг боломжгүй. Найзууд нь хэлэхдээ Аня тайзан дээр гараад ердөө 2 өгүүлбэр хэлэхдээ танхим бүхэлдээ түүнийг анхаарж эхэлдэг байсан гэдэг. Түүний харизм химэл биш, яг л тийм байхаар төрсөн мэт олныг татаж чаддаг, үзэсгэлэнтэй, хүчтэй, энергитэй. Багаасаа л авьяасан тодорч эхэлсэн Аня жаахан байгаасаа л хэн болохоо мэддэг байж. Тэр медиа салбарт ажиллахыг хүсдэг байсан. Ер нь ихэнх сурагчид ахлахангтай мэргэжлээ сонгодог. Зарим нь бүр аль сургуульд тэнцэж чадна тийшээгээ орчихдог. Эсвэл эцэг эхийнхээ хэлсний дагуу мэргэжлээ сонгодог. Харин Аняд бол бүр багаас нь л тодорхой мөрөөдөл байсан. Тэр радиод ажиллахыг хүсдэг байлаа. Хэдий үзэсгэлэнтэй ч телевизэд биш, радиод сэтгүүлч болно гэсэн мөрөөдөлдөө автсан. Ялангуяа 2000 оны дунд үед радио бол Оросд хит байсан. Монголд ч ялгаагүй FM радиог сонсогчид их байлаа. Ингээд Аня 2006 онд төрлөх Вологда хотынхоо их сургуульд сэтгүүлчийн мэргэжлэр элсэн оржээ. Тэгээд бүр 1-р курсэд байхад нь л том боломж гарч ирсэн. Тэр Русская радио Вологда радиод дадлаг хийх болсон байна. Аняд мэдээ унших ажлыг өгсөн. Түүний дуу хоолой, зөөлөн атлаа онцгой өнгөтэй. Түүний хоолойг сонссон хүмүүс шууд л анзаардаг байж. Сонсогчид бүр утсаа аваад радио станц руу залгаж шинэ хөтлөгчийн дуу үнэхээр гоё байна гэж магтдаг байж. Удалгүй дадлага нь дуусгаад удирдлагууд нь Аняд санал тавьсан. Всем привет, всем слушателям Русского радио, весеннего настроения. Совсем скоро у нас здесь, в нашей студии, стол заказов, так что пишите, звоните, всегда будем на связи. Сургуультайгаа давхар ажиллаад радиод байнга ажиллах боломжийг тэд санал болгосон. Мэдээж Аня энэ саналыг бодчиж үзэлгүй зөвшөөрсөн. Түүний мөрөөдөл ердөө 1-р курсын оюутан байгаас нь л биелэж эхлэж байлаа. 18 наснда тэр эфирт ажиллаж эхэлсэн. Хэрвээ та санаж байгаа бол FM-ийн хөтлөгчид өөрсдөө шинэ хоч нэр өгч түүнийг ажлын нууц нэр болгон ашигладаг байсан. Жишээ нь Монгол гэхэд Жошуа, Матилда, Батима гэх мэт хөтлөгчид алдартай байсан санагдаж байна. Үүний нэгэн адил Оросын радиод ажиллаж эхлэх үедээ Аня өөртөө Азовская гэсэн нууц нэрийг өгсөн. Сонсголонтой, мартагдахааргүй нэр. 2011 он гэхэд их сургуулаа төгсөх үед Аня аль хэдийн жирийн дадлагжигч биш болсон байсан юм. Тэр жинхэнэ радиогийн хөтлөгч болсон байлаа. Хот даяар хүмүүс түүний дууг таньдаг болсон. Түүний хоолой, машинд, гал тогоонд, оффист хаа сайгүй ихшгэлдэг байв. Аня Азовская бол Вологда хотын жижигхэн од болсон юм. Радио дээр ажиллах хугацаанд Аня үргэлж хүмүүсийн анхаарлын төвд байв.
Шүтэн бишрэгчт нь радио станц руу цэцэг илгээж, захидал бичиж, бүр болзоон дөрөх гэж оролддог болсон. Гэхдээ Аня үргэлж ээлдгээр хүмүүсээс зай барьдаг байж. Учир нь түүний зүрхийг аль хэдийн өөр хүн эзэлсэн байсан юм. 2009 онд 21 настай байхдаа тэр Василий Соловьев гэдэг хүнтэй танилцсан. Тэр бол Череповец хотоос гаралтай бизнесмен. Нас нь бараг 40 хүрч байсан. Тэр олон бизнес эзэмшдэг байсан. Тэдний дунд Анягийн ажилдаг радио станцч багтаж байв. Эхэндээ тэднийг зөвхөн ажил холбож байлаа. Гэхдээ удалгүй бүх зүйл илүү сериосны чухал болж эхэлсэн. Гэхдээ Василий зүгээр нэг баян ах байгаагүй гэдэг. Мэдээч баян хүн байсан нь үнэн. Гэхдээ түүнийг мэддэг хүмүүс нэг зүйлийг үргэлж хэлдэг байж. Тэр маш харизмтай хүн байсан. Ямар ч нөхцөлд өөрийгөө зөв авч явж чаддаг. Мөн маш хурц ухаантай, амьдралтай сэтгэдэг нэгэн. Магадгүй энэ байдал нь Аняг татсан байх. Насны зөрүү их байсан ч тэд маш хурдан ойлголцож чадсан. Тэднийг ойроос мэддэг хүмүүсийн хэлснээр энэ зүгээр нэг түр зургийн хайр дурлал байгаагүй. Тэд үнэхээр бие биенээ ойлгодог байж. Тэдний харилцаа 10 гаруй жил үргэлжилсэн гэдэг. Энэ нь Аня зөвхөн мөнгөний төлөө байгаагүй гэдгийг харуулна. Мөн Василий ч зүгээр нэг залуухан охин сонирхсон хүн байгаагүй. Найзуудынхан ярьснаар Василий Аняд маш халамжтай ханддаг байсан. Тэр ихэвчлэн Анягийн радиогийн эфир дээр ирдэг, студи руу цэцэг илгээдэг. Заримдаа тэд Вологда хотдоо жижиг аяллууд ч хамт хийдэг байсан. Гэхдээ тэд харилцаагаа олон нийтээс нууцладаг байж. Магадгүй ховживээс зайлсхийхийг хүссэн байх. Учир нь Вологда бол жижиг хот. Хүмүүс бүгд бие биенээ танина гэж хэлэхгүй ч мэдээ цуурхал маш хурдан тархдаг. Гэхдээ магадгүй тэд зүгээр л дотн харилцаагаа өөрсөддөө л хадгалахыг хүссэн байх. Хэн нэгний харц шүүмжлэлгүйгээр хамтдаа жаргалтай байхыг сонгосон байж болно. Василий хайраа үгээр биш үйлдэлээрээ харуулдаг байж. Тэр Аняд үнэтэй герман машин бэлгэлсэн. Мөн Москва хотод Полина Осипенко гудамжны 18 дугаар байранд байр авч тэндээ Аняг хүссэн үедээ байлгадаг болсон. Москвагийн байр албан ёсоор Василигийн нэрээр байсан. Гэхдээ Аня түлхүүртээ өөр их шигээл ашигладаг байв. Үүнээс гадна Череповец хотод хувийн байшин, Вологдад ч бас үл хөдлөх хөрөнгө байсан. Энэ бүхэн нэг л зүйлийг илтгэн тэр Аняг үнэхээр чухалчилж анхаарч ханддаг байсан нь харагдаж байна. Аня тухайн үедээ радиод үргэлжлүүлэн шаргуу ажиллаж байлаа. Шинэ төслүүд эхлүүлж, бүр буйны ажил хүртэл зохион байгуулдаг байсан. Тэр өөрийн карьерийг ч гэсэн хөгжүүлэхийг хүсдэг байсан. Магадгүй энэ зан нь л Василид бүрч илүү таалагддаг байсан байх. Ингээд тэд 10 гаруй жил хамт байж хүмүүсийн бодлоор тэдний харилцаа дараагийн шат руу орох гэж байсан юм. Гэрлэлт, хүүхэд, гэр бүл. Гэхдээ амьдрал заримдаа бүхнийг гинтэл өөрчилдөг. 2021 оны хавар Василий биеийг муудаж эхэлжээ. Тэр эмнэлэгт очиж шинжилгээ өгсөн. Энэ үе бол коронавирусын эд дэгдэлтийн үе байсан. Василигийн шинжилгээч корона туссан гэж гарчээ. Ингээд түүнийг эмнэлэгт хэвтүүлсэн. Удалгүй биеийн байдал нь улам муудсан. Эмчнэр түүнийг хиймэл амьсгалын аппарат дээр холбосон. Гэхдээ юу ч тус болоогүй. 2021 оны 6 дугаар сард 51 настайдаа Василий нас баржээ. Коронавирусын цар тахлын үед дэлхийд даяар олон сая хүн амиа алдсны нэг нь Василий байж. Анягийн хувьд хайртай эрэгтэйгээ алдсан гэнтийн явдал зүрх рүү нь хутга зоосон мэт зохилт болсон. Өмнө нь үргэлж ирч хүчтэй амьдарч байсан тэр бүсгүй хүмүүсийн нүдэн дээр унтарч эхэлсэн. Найзуудынх нь ярьснаар тэр бараг гэрээсээ гарахаа болсон. Энийхэн ч бараг үгүй болсон. Радио өмнө нь түүний амьдрал хүсэл мөрөөдөл байсан бол одоо зүгээр л ажил болж хувирсан байв. Аня өөрчлөгдсөн. Өмнөх Аня байхгүй болсон мэт санагдаж байсан гэж дотны хүмүүс нь дурсдаг. Үхсний араас үхэх ёсгүй шиг Аняд ямар нэг сэхэх өөрчлөлт хэрэгтэй байсан. Яг энэ үед нэг хүн гарч ирж. Василий нэг найзтай байсан. Тэр найзынх нь хүүг Владимир Маклаков гэдэг. Тэр 33 настай. Цаашид түүнийг Вова гэж дуудъя. Тэр баян айлын эрэгтэй хүүгийн сонгодог жишээ байлаа. Анягийн яг эсрэг нь. Аня 21 нас хүртлээр сурах, ажиллах хоёрын дунд зүтгэж амьдарсан. Харин Вова амьдралдаа хизээч юуны төлөөч тэмцэж үзээгүй.
Түүнд багаас нь л бүх зүйл бэлэн байсан. Түүний аав нь мод бэлтгэлийн бизнес эрхэлдэг том бизнесмен, аль биесээр Vova гэр бүлийн компани ерөнхий захирал. Гэхдээ үнэндээ бүхнийг аав нь удирддаг гэдэг юм байлээ. Vova бол мөнгөтэй, найр наадам зугаа цэнгэл дуртай, хүмүүсийн нүдийг хуурч чаддаг залуу. Цэцэг, бэлэг, сайхан үг гээд ерөнхийдөө жихэн дээр цэцэг ургуулж чаддаг хүн. Тэр эмэгтэй хүнийг татахтаа гаргууд байж. Харин Василигийн үхлээс хойш уй гашууд живж байсан Аниад Vova яг л шинхэн агаар амьсгалах шиг мэдрэмжийг өгсөн. Тэр л түүнийг уйдгар гунгаас гаргаж чадна гэж боджээ. Аня яг л аврах дугуй барьж байгаа мэт түүнээс зурсан. Гэхдээ нэг зүйлийг анзаараагүй. Тэр гялцал дүрийн цаана өөр хүн нуугдаж байлаа. Амьдралыг нь сүрүүлж чадах хүн Vova арх уух дуртай байж. Арх уусан үедээ тэр огт өөр хүн болчихдог, хартай, бүдүүлэг, нахаалны зан гаргаж заримдаа бүр гар хүрдэг байсан гэдэг. Түүнийг мэддэг хүмүүс энэ бүхнийг мэддэг байсан. Vova өмнө нь гэрлэж байсан түүний эхний гэрлэлт хэдхэн сарын дотор л бүтлгүйдэж салсан. Дараа нэг эмэгтэйтэй тэр амьдарч байсан. Гэхдээ тэр эмэгтэй хүүхдээ аваад түүнээс зугцсан. Vova-гийн аашиг тисээгүй гэсэн үг. Өөрөөр хэлбэл өнгөрснийг нь сайн анзаарсан бол анхааруулга тохио аль хэдийн байсан. Гэхдээ Аня эсвэл энэ бүхнийг мэдээгүй, эсвэл мэдсэн ч анзаарахыг хүсээгүй байх. Өөрөө ч сэтгэл хямралд орчихсон хүн эрүүл ухаанаар хүнийг үнэлж дүгнэх чадваргүй байсан байж магадгүй. Тэр Vova Василийг нас барсны дараа харанхуугаас өөрийг нь гаргаж ирсэн хүн гэж харсаар л байлаа. Тэдний харилцаа маш хурдан эхэлсэн. Гэхдээ Аня урдын адил бүхнийг олон нийтээс нууцалж байв. Vova-гийн өнгөрсөнд бас нэг сэжигтэй зүйл байсан. Арх, уур уцаараас гадна зарим хүмүүс түүнийг мансууруулах зүйл хэрэгэлдэгэ гэж ярьдаг байсан. Гэхдээ яг таг баталгаа бол байхгүй. Түүний шүний амьдрал зүгээр л үдшилгээр хязгаарлагддаггүй гэж олон хүн боддог байж. Энэнд магадгүй бүхнийг өөрчлөхгүй ч нэг зүйлийг ойлгуулна. Тэр хизээч тесрэхэд бэлэн хүн байсан. 2022 оны хагас гэхэд тэдний харилцаа яг л галзуу хулган шиг болсон. Хэрэлдээд, эвлэрээд, дахиад л эргэж хэрэлдээд. Үнэхээр токсик харилцааны тод жишээ болсон байж. Ялангуяа Vova согтуу үедээ ямар ч шалтгаанаар дуйлан тарьж чаддаг байсан. Аняч аачмаар түүний энэ зангаас залхаж эхэлсэн. Найзынх нь хэлснээр 2022 оны 12 дугаар сард Аня түүнд нэг зүйл хэлсэн. Тэр Vova-гаас салмаар байгаагаа тэд хэтэрхий өөр хүмүүс энэ харилцаа сайн зүйлд хүргэхгүй гэж ярьсан байдаг. Гэхдээ Vova-гаас явах тийм чамар байгаагүй. Учир нь Vova хүссэн үедээ маш дур булаам, хайр татам залуу болж чаддаг байв. Тэр Аняг бэлгээр болж, анхаарал халамж үзүүлж, би өөрчлөгднө гэж амладаг байсан. Аня магадгүй дотроо нэг зүйлд итгэсээр байсан байх. Тэр Vova ихэндээ харагдаж байсан тэр хүн хിവэрэ байж магадгүй гэж найдсан байх. Гэхдээ үнэн бол аль хэдийн ил болсон байсан. Дараа нь Анягийн найз бүсгүй нэг зүйлийг хэлсэн байдаг. Аня Vova өөрт нь гар хүрдэг гэж шууд хэлж байгаагүй. Гэхдээ хэлээгүй ч гэсэн сэжүүрүүд нь бүхнийг ойлгуулахад хангалттай байсан гэдэг. Аня энэ харилцаагаа бүр ойрын хүмүүсээсээ ч нууцалдаг байж. Яг л хэн нэгэн түүний амьдралд оролцохыг, өрөвдөхийг эсвэл буруутгахыг хүсээгүй мэт. Гэхдээ эцэст нь энэ чимээгүй байдал түүний занх болсон. Тэгээд Аня дотроо их эргэлзэж эхэлсэн. Vova-тай харилцаагаа өргөжлүүлэх ёстой юу, үгүй юу гэсэн ч бүх эргэлзээнийхээ дунд тэр нэг шийдвэр гаргасан. 2023 оны шинэ жилийг тэд хамтдаа угтахаар шийджээ. Тэд Москва руу явж Полина Осипенко гудамжны байр руу очсон. Гэмт хэрэг гарсны дараа Vova мөрдөн байцаагчдад бид байр түрээсээсэн гэж ярьсан ч үнэндээ тэр байр нь Васили Аняд бэлгэлсэн яг тэр байр байсан. Тэд 2022 оны 12 дугаар сарын 30-нд тэнд очсон. Эхний өдрүүд яг л романтик кино шиг өнгөрч байсан. Тэд шинэ жилийг хамт угтаж, цастай Москвагаар зугаалж, ресторан орж, дарс шимэж, инээлтэж их л аз жаргалтайгаар хамт байсан. 1-р сарын 2-ын гэхэд тэд нэг алдартай гэрэл зурагчин дээр очиж зураг татуулсан. Тэр гэрэл зурагчин дараа нь хэлэхдээ тэд маш сайхан уур амьсгалтай байсан. Инээлдээд гар гараасаа хөтлөөд дотн харагдаж байсан гэж дурссан. Хэдхэн цагийн дараа Москваг бүхэлдэн зочроох аимшигт хэрэг болно гэж хэний ч толгойд ороогүй байж. 2023 оны
1-р сарын 2-ны орой тэд Полина Осипенко гудамж дах байр руугаа буцаж ирсэн. Гэтэл Вова гинэт ирээдүйн тухай яриа эхлүүлж. Тэд дөнгөж фото студиэс ирсэн байсан, инээлтэж хошигнож байсан үе. Өрөөнд хөнгөн, тайван уур амьсгалтай байсан тухай Вова байцаалтын үеэр ярьсан байдаг. Гэхдээ удаагүй Вовагийн харц өөрчлөгдсөн. Тэр буудан дээр сууж Аня руу нухацтай харжээ. Яг л чухал зүйл хэлэх гэж байгаа юм шиг тэр Аняд гэрлэх санал тавихад бэлэн байгаагаа ойлгуулж. Түүний хувьд энэ бол амьдралын чухал мөчн байсан. Тэр өөрийгөө Анятай хамт ирээдүгээ бүтээж байна гэж төсөөлж байсан. Магадгүй тэр хоёр Вологда руу буцаж очиод хамаатан саданда бид одоо гэр бүл болно гэж хэлж байна гэж дотроо төсөөлж байсан ч байж магадгүй. Гэхдээ Аня чимээгүй байлаа. Тэр харцаа буруулж хуруугаа оролдож эхэлсэн. Өрөөнд уур амьсгал нэг л хүнд лавтай сайхан хариулт өгөхгүй нь ойлгомжтой болж эхэлсэн. Аня аль хэдийн дотроо шийдвэр гаргасан байсныг та нар санаж байгаах. Аня 50 хологоор бид ирээдүйд хамтдаа байж чадахгүй. Бид хоёрт ирээдүй байхгүй байх. Бид хэтэрхий өөр хүмүүс. Бидний харилцаа бүтэхгүй. Бид зүгээр л бие биедээ тохирохгүй гэсэн үгсийг хэлсэн. Энэ үгс Вовод яг л зүрх рүү нь хутга зоосон мэт тусчээ. Түүний царай цонхиж цайж орхисон. Тэр юу ч сонсоход бэлэн байсан ч арайч ийм хариу сонсно гэж огт бодоогүй. Дараа нь тэр мөрдөн байцаагчдад хэлэхдээ тэр Аня өөрийг нь өөр шиг нь хүчтэй хайрладаг гэж боддог байсан тухайгаа ярьсан. Гэхдээ бодит байдал тийм байгаагүй. Түүний хувьд энэ татгалзалд жинхэнэ уралт мэт санагдсан. Тэр орой уусан архич бас нөлөөсөн байх. Түүний хоолой огцом ширүүлсэн. Тэр өрөөнд дотор нааш цаашилгаж нударгаа атгаж эхэлсэн. Аня түүнийг тайвшруулах гэж оролцсон. Гэхдээ юу ч тус болоогүй. Удалгүй Вова бүр хяналтаа алджээ. 2023 оны 1-р сарын 3-ны өглөө жинхэнэ хар дарсан зүүд эхэлсэн. Өглөөний 5 цагийн орчимд Москва хотын Полина Осипенко гудамж дах байранд амьдардаг хөршүүд аимшигтай орилох дуунаар сэржээ. Аня орилж байлаа. Тэр зогс болооч туслаач гэж хашгирч байв. Хин нэгэн тэр даруй цагдаа дуудсан. Гэхдээ цагдаа нар хагас цагийн дараа л ирсэн. Ирээд бас нэг асуудал гарчээ. Байрны хаалга дотроосоо түгжээтэй байсан, тогшсон ч хинч хариу өгөөгүй. Эцэст нь тэд онцгой байдлын ажилтнуудыг дуудан хаалгыг эвдүүлсэн. Хаалга нэгдэхэд тэднийг аимшигтай дүр зураг угтсан. Өрөө тэр чихтэй цусанд будагдсан байв. Байр даяар тэмцлийн улмөр, шал, хан, бүгд цусны толбоор дүүрсэн. Агаар хүртэл тэр цусны үнэртэй хүнд байдлаар дүүрсэн байлаа. Володимир Маклаков Анягийн цусаар дүүрэн хувцастай түүний биеийн хажууд сууж байв. Тэр харааж зүхэд ямар нэгэн бувтнан сууж байсан гэдэг. Чи яагаад надад ингэж хандсан юм бэ гэж хэлээд түүний харц хоосон галзуу мэт байсан гэдэг. Аня хөдөлгөөнгүй хэвтэж байв. Түүний бие дээр 247 удаагийн хутганы шарх байсан гэдэг. Толгой, хүзүү, цээж, гар, хөвлий, хөлгээд бүхэл бие даяарна. Зарим шарх нь маш гүн байсан учраас яс хүртэл нь харагдаж байж. Тэр дорхноо нас бараагүй. Хүзүүний артер тасарснаас их хэмжээний цус алдалт, амьсгал боогдолтоос нас барсан. Түүний биеийг угаалгын өрөөнд цусны том нуур дотор олжээ. Танихад хүртэл хэцүү байсан. Зөвхөн пассворд мөн сэлбэртэй бүгжөөр нь л таньж чадсан. Ийм зүйл их үдсэн шүүх эмнэлгийн шинжээчид хүртэл шоконд орсон гэдэг. Цагдаа нарыг хараад Маклаков гинэт босож ирсэн. Тэр цус тутгаа далааж нэг цагдаа хүртэл хутгалах гэж оролцсон. Тэр орилж байлаа. Би та нарыг бүгдийг нь ална. Гэхдээ түүнийг хурдандарч гаранд нь гав зүүлгсэн. Дараа нь байцаалтын үеэр Маклаков бүхнийг ярьсан байдаг. Тэд архиуж байсан. Тэр Аняд гэрлэх санал тавьсан. Харин Аня татгалцсан. Аня бид хамт байж чадахгүй гэж хэлсэн байдаг. Тэр үед Маклаков тэсэлгүй гал тогооны хутга шүүрч авсан. Аня зугтаж угаалгын өрөөрөө гүйж орж хаалгаа түгчсэн. Гэхдээ хаалга сул түгжээтэй байсан учраас Вова мөрөөрөө хаалгыг эвдэж дотогш орсон. Тэгээд довтлогоо үргэлжлүүлсэн. Аняд ямар ч боломж үлдээгээгүй.
Хөршүүд түүний аврал гуйсан орилгыг сонссон. Гэхдээ бүх зүйл хэдхэн минутын дотор дуусжээ. Тэр үед цагдаа нар хараахан ирж амжаагүй байсан. Удалгүй Анягийн аллах зөвхөн Вологда хотод биш, Москва даяар хамгийн их яригдсан хэрэг болсон юм. 2023 оны 1-р сарын 16-нд Оросын Малахов нэвтрүүлгээр энэ аимшигт хэргийн талаар тусгай дугаар гарсан байдаг. Студид Анягийн хамт ажиллагсад найзууд бүр цагдаа дуудсан хурш хүртэл ирсэн байна. Тэд бүгд Анягийн талаар нэг ижил зүйлийг хэлж байсан. Тэр бол үнэхээр сайн, даруухан, үргэлж инээмсэглэж явдаг хүн байсан гэж. Хамт ажилладаг Ева Комиссарова ярилцлагадаа Аня өөрөөсөө хичдэг байсан гэж дурдсан. Тэр сошиал сүлжээндээ бараг юм нийтэлдэггүй, бусдаас илүү анхаарал татгаас айдаг мэт байсан гэж дурсан. Мөн дараа нэг зүйл ил болсон. Аня илүүдэл жинтэй тэмцэхийн тулд хит туйширсан хоолны дэглэм барьж бараг эрүүл мэндэ алдах шахсан байжээ. Гэхдээ студид суусан хүмүүсийн ихэнх нь нэг зүйл дээр санал нийлсэн. Энэ хэрэг дээр хэтэрхий олон асуулт үлдсэн гэж. Зарим нь бүр ил тод хэлээгүйч нэг зүйл рүү зөөлөн чиглүүлж байв. Магадгүй энэ алалгын арт зөвхөн хардал биш, бас мөнгөний асуудалч байсан байж магадгүй гэдэг. Соловьёвын хөрөнгөтэй холбоотой асуудлууд ч яригдж байж. Юу ч батлагдаагүйч ийм ярианууд хүмүүсийн уур бухимдлыг улам нэмсэн байдаг. Харин Вова гэмт хэрэг үйлдсэн газар дээр нь барьж шууд цагдаагийн хилтэст аваачсан. Байцаалтын үеэр тэр бурууга хүлээсэн. Гэхдээ хэлсэн үг нь зүгээр л өрөвдөлтөй шалтгаан шиг сонсогдож байв. Тэр хэлэхдээ би согтуу байсан. Би түүнийг үнэхээр хайрладаг байсан. Тэр намайг татгалзахад би үнэхээр тисээгүй гэж хэлжээ. Яг л энэ нь ийм аимшигтай харгислыг зөвтгөж байгаа мэт яриа болсон юм. Энэ бол өөрийн хийсэн зүйлдээ хариуцлага хүлээж чаддаггүй хүний сонгодог утгагүй яриа байсан. Мөрдөн байцаагчид түүнд хоёр зүйл ангиар хэрэг үүсгэсэн. Хүү амны хэрэг, мөн баривчлах үед цагдаа нарт хүч хэрэглэхээр занл хийсэн хэрэг. Шүүх процесс бараг 1 жил үргэлжилжээ. Эцэст нь 2023 оны 11-р сарын 21-нд дүүргийн шүүх шийдвэрээ гаргасан. Түүнд 14 жилийн хатуу дэглэмтэй хорих ялыг оноосон байна. Гэхдээ энэ түүхэнд дараа нь гарах нэг маш чухал зүйл бий. Анягийн эцэг эх нь гүн эмгэнэлт авсан үед тэд шүүхэд 5 сая рублийн ёс суртахууны хохирлын нэхэмжлэл гаргасан. Шүүх энэ нэхэмжлэлийг бүрэн хангаж энэ хүн зөвхөн охиныг нь алаад зогсоогүй, эцэг эхийнх нь амьдралыг ч сүйтгэсэн гэж дүгнсэн юм. Гэхдээ Вова бурууга ойлгож ядаж гэмшсэн үг хэлхийн оронд өөрийгөө аварч гарах аргыг хайсаар л байсан. Тэр бүр давж заалдах хүсэлт гаргасан. Түүний өмгөөлөгч Александр Борзов шүүхтэр бүр гайхмаар зүйл ярьсан байдаг. Тэр ярихдаа энэ бол хүү амны хэрэг биш. Зүгээр л болгоомжгүйгээс хүний биед хохирол учруулсан хэрэг гэж мэдэгдсэн. Зүгээр нэг хорон бодоод үзтээ. Хүний биед 247 удаа хутгалсан. Тэгээд үүнийг болгоомжгүй байдал гэж тайлбарлаж байгаа өмгөөлөгч байна гэд боддоо. Үнэн дээр ийм алуучдын өмгөөлөгчд яаж ийм зүйл ярьж чаддгийг ойлгохгүй. Мэдээч шүүх ийм утгагүй тайлбарт итгэхгүй. 2024 оны 5 дугаар сард шүүх анхны шийдвэрийг хивээр үлдээсэн. Гэхдээ энэ түүх энд дуусаагүй. Одоо хамгийн сонирхолтой хэсэг эхлэх гэж байна. 2025 оны 8 дугаар сард одоогоос ердөө хагас жилийн өмнө сошиал сүлжээ болон орон нутгийн мэдээгээр нэг том шуугиан дэгдсэн. Яагад гэвэл хүмүүс гэнэт нэг зүйлийг мэдсэн. Владимир Маклаков буюу Вова аль хэдийн суллагдсан байжээ. Та магадгүй гайхаж байгаа байх. Янз бүрийн их сурвалжийн мэдээснээр тэр 2025 оны ихээр дайнд оролцох хүсэлт гаргасан байна. Тэр дараа нь дайнд явж ойролцоогоор хагас жил орчим байлдаад буцаж ирсэн гин. Тэгээд юу ч болоогүй мэт эргээд энгийн амьдралдаа орчихсон. Хүмүүсийн яриагаар бол тэр одоо Вологда хотод эсвэл өөрийнхөө төрсөн Кимченский хотдоо амьдарч байгаа. Тэнд аав нь мод бэлтгэлийн бизнес эрхэлдэг. Бүр аавынхаа бизнес тусалдаг болсон гэсэн яриач гарсан. Түүнчлэн тэр шинэ найз охинтой болж амьдралаа тайван жаргалтай өнгөрөөж байгаа байх ч гэсэн яриа байгаа. Харин Аня Азовскаяг 2023 оны 1-р сарын 8-нд Вологда хотод оршуулсан хайртай радиогийн хөтлөгчтэйгөө салах ёс хийхээр хэдэн зуун хүн цугларсан юм. Танилуд нь Аняг үргэлж инээмсэглэдэг, ээлдэг,
гэрэл гэгээтэй хүн байсан гэж дурсдаг. Харамсалтай нь түүний амьдрал аимшигтай ата жөтөө хардалт хүчирхийллийн золиос болсон. Хэрцгийгээр амиа алдсан хүнийг буцааж амьдруулах ямар ч боломж байхгүй нь харамсалтай. Энэ хэрэг бидэнд токсик харилцаанд удаан байж болохгүйг хэрвээ харилцаа бүтэхгүй мэдрэмж төрсөн бол аюултай хүнээс эртхэн холдох хэрэгтэйг ахин санууллаа. Гэхдээ мэдээж хохирогч өөрөөр айшилж болох байсан, тийшээ явах хэрэггүй байсан, тэр хүнд итгэх ёсгүй байсан гэж ярих бол амархан. Амьдрал гэдэг бид YouTube дээрээс тайлбарлаж байгаа шиг тийм энгийн зүйл биш. Энд хүрээд өнөөдрийн бичлэг өндөрлөж байна. Энэ хэргийн тухай юу бодогдсноо хуваалцаарай. Мөн бичлэгээ дуустал нь сонссон бол зүрх үлдээж мэдэгдээрэй. Это видео большой привет, меня зовут Анна Азовская. Я не знаю даже, как сейчас я выгляжу и в каком я формате. Может быть, на чьем-то телефоне вот таком маленьком экранчике, может быть, на большом телеэкране. Это даже не важно. Самое главное, что я могу разделить с вами ваши честные, искренние и радостные эмоции.